Монгол SAD Networks компани Neptune 71 бит хөрөмжөд шинчлэл хийгдэж байгаа тул та дараах цааврыг дагаад хийнэ үү? Та удирдлагын хаан меню товчийг дараад дэлгэцлэр гарч ирсэн цэсний системийн тохиргоо хэсэгт OK дарж орно. Удирдлагын хаан доош заасан сумыг дарж SW шинчлэх цэсээр ирээд OK товчийг дарна. Отагаас шинчлэх гэсэн хоёр дахь сонголтыг дарснаар шин цэс нээгдэх болно. Гарч ирсэн цэсэн дээр хоёр дахь сонголт транспондер дээр очоод удирдлагын баруун зүг заасан товчлуурыг дарж 12477 гэсэн сонголт дээр тохируулна. 12477 дээр тохируулаад дохио болон чанарыг анхаарна уу? Өсөхгүй байвал таны антенд саадл гарсан байх магадлалтай. Дохио чанар өндөр байвал та доош дараад эхлэх товчлуурыг дарна. Төхөөрөмж шинжиллээ автоматар хийх тул та төхөөрөмжөө оролдохгүй байхыг хүсье. Төхөөрөмж амжилттай шинжлэгдэх үед дахин унтарч асах болно. Амжилттай шинжлэгдлээ. Хэрв таны сувг бүрэн гарахгүй байвал дахин удирдлагын меню товч дээр дарж системийн тохиргоо цэс рүү дахин орно. Удирдлагын доош заасан товчлуурыг дараад анхны төлөв гэсэн цэсийг сонгоно. OK дарж зөвшөөрснөөр таны төхөөрөмж дахин ачааллах болно. Төхөөрөмж тань унтарч ассны дараа та бусад товчлуураа дараад суурилуулалт цэс рүү орно. Антенн сонголт дээр OK дарж ороод LNB давтамжаа солино. Буцах товчлуураа дараад дараачийн цэс буюу транспондер цэс рүү орно. 12477 гэсэн давтамж дээр удирдлагын OK товчлуурыг дарснаар хайлтыг эхлүүлэх цэс гарч ирэх бөгөөд дахин OK товчоо дарснаар хайлт эхлэх болно. Анхаарал тавьсан танд баярлалаа. Монгол SAD Networks компани.